За өнөөдөр бид бүхэн Интэй аймагтаа хэрэгжүүлж эхлүүлсэн сумын сэргэлт одоо хөтөлбөрийнхөө хүрээнд одоо шинэ хөдөө төслийг бас одоо эхлүүлж байсан. Тэр бол одоо 2023 оны 12 сард Батхан уугийн хүнсдэй аж ахуйн хэрэгцээ дан хүлэг гишүүн одоо сайд одоогийн хурлын гишүүн гар хүлэг гишүүн бид бүгсмдаараа явж сумын сэргэлт хийхийн тулд сумыг одоо бид одоо хөшл ийлдэг орлоготой байх тал дээр ямар зүйлүүд хийх ёстой вэ гэдэг олон одоо хилцүүлгүүдийг бас гой зохион байгуулж ирсэн. Тэгээд иргэд олон нийт бол одоо малчтын хувьд бол мал аж ахуйн салбарын өнөөдрийн байгалийн эрсдэлс нөхцөл байдал уур амьсгалын өөрчлөлтөнд мал аж ахуйн салбар бас нэлээд эрсдэлтэй байдаг учраас өөрсдөө одоо ногоон төчөөл тариалах за ургац цайтай жил бол одоо байгалийн хатангаа өөрсдөө авах ийм одоо зүйлүүдийг ярьчихсан бол сумын төвд байгаа төрийн алба хаагчид иргэд бол сумаас гаргаж өгсөн ногооны талбайд өөрсдөө ногоогоо тариалж өрхийн орлогоо өөрийнхөө өрхийн хэрэгцээг хангахаас гадна зах зээлд борлуулах зэрэг боломжууд одоо бидэнд байна. Гэхдээ бол бидэнд бас нэг тоног төхөөрөмжийн одоо дундын одоо ийм бас тоног төхөөрөмжүүд хэрэгтэй байна гэдэг зүйлийг бас нэлээдгүй ярьчихсан юм байна. Тийм учраас 2024 оны Монгол Улсын нэгдсэн улсын дээр одоо тухайн үед Интэй аймгаа сонгогдсон хурлын одоо гишүүд одоо манай Батэрдэн гишүүн одоо Оюрдын сайд бидний хувьд ярилцаад Интэй аймагтаа шинэ хөдөө төслийг хэрэгжүүлэх шаардлагатай байгаа 1.9 тэрбум төгрөгийг одоо бас тусгаж за эндээс одоо аймаг худалдаа авалтын зохион байгуулж сумдуудад хуваарлах ажлыг өнөөдрөөс ингээд эхлүүлж байна. Энэ бол ганцхан трактор биш. Энд одоо байгалийн хадлан за хүнсний ногоо тариалах, хураах ногоон төчөөл тариалах хураах тийм боломжтой том төхөөрөмж бас дагалдж байгаа юм. Тэгэхээр Интэй аймагт бол одоо сайн төвчлөгүүд олон байгаа. Интэй аймгийн Мөрөн сум гэхэд одоо аймгийн Хэрлэн сумын ногооны хэрэгцээг одоо бас хангадаг одоо маш олон жилийн төвчлөгтэй юм сум байна. За сүүлийн үед бол манай Цэнхэрмандал сумынхан хөршөө байгуулах ажлыг амжилттай зохион байгуулж иргэд хоршиж одоо энэ чинь 700 гаруй гаад одоо 200 гаруй малчин өрх ногоон төчөөл тарьж тэрийг амжилттай хураа зах зээлд одоо өөрийнхөө хэрэгцээг хангахаас гадна зах зээлд борлуулах одоо алган ажлуудыг бас зохион байгуулад ингэж байгаа. Тэгэхээр өнөөдрийн энэ гар дуулцгаа тэрмэт хоног хөөрөмж бол дай зөвхөн салбарын тэр дундаа мал аж ахуйн салбар мөн дээрэс нь одоо хүнсний ногоо тариалах энэ ажилд бол нэлээд том зөвхөн болно гэдэгт бол итгэлтэй байгаа. Ер нь 2024 оны улсын хурлын сонгуулийн үр дүнгээ сонгогдсон их хурлын гишүүд эрх холбоо хөтөлбөрийг бас зохион байгуулж ингэж ажиллаж байна. Өнөөдөр ихэд бид нэр одоо зүүн бүсийнхээ 50 сум суурьнд одоо хүрч энэ Монгол Улсын засгийн газраас авч хэрэгжүүлж байгаа арга хэмжээ мөн дээрэс нь зүүн бүсээс сонгогдсон их хурлын гишүүд эрх холбоо хөтөлбөрийг одоо нэг хамтдаа хэрэгжүүлж байгаа талаар бас танилцуулгуудыг хийж ингэж явлаа. Тэгээд иргэд олон нийтэд уулзсан энэ уулзалтууд дээр яг л одоо манай Интэй аймгийн ард иргэдийн ярьж идэг тэр одоо техник тоног төхөөрөмж одоо төрийн дэмжлэг байхад бол энэ бодой ажхуйн салбар хүнсний одоо хангамж хүнсний ногооны энэ асуудлууд бол бас сум орнуудынхаа өөрсдөө шийдэх боломжтой талаар олон зүйлүүдийг бас ярьж байна. Тэгэхээр бид бүхний цаашдын ажлын төлөвлөгөөнд ч тэр энэ эрх холбоо хөтөлбөрийнхөө хүрээнд зүүн бүсийн сумдуудаа энэ боломжийг бас гаргахын төлөө бас хамтарч ингэж ажиллахаар бас төлөвлөгдөж байгаа гэдэг бас хэлье. Ай. Та хэлсэн үг. Аа. Та. Аа. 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 Аа.